Cell Dental Office and Laboratory. Ерөнхий танилцуулга. Cell шүдний эмнэлэг клиник лаборатори нь Японы стандартын дагуу шүдний бүх төрлийн эмчилгээ, үйлчилгээ, клиник лабораторийн бүх төрлийн шинжилгээ онцлогоо хийж, Япон, Америк, Солонгос суралцаж, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн эмч нарын баг Японы зөвлөх эмч нар танд үйлчлэх болно. Бид дараах үйлчлэгийг танд үзүүлэх болно. Япон чанар стандартаар шүдний бүх төрлийн эмчилгээ, зиркон, шаацн шүд, имплант, гажиг засал, шүд цайруулал, хүүхдийн шүдний эмчилгээ, мөн цусны дэлгэрэнгүй шинжилгээ, биохимийн шинжилгээ, шээсний шинжилгээ, лезе вирусны шинжилгээ, хеликобактерийн шинжилгээ, витамин D, мэдлэс бодисын шинжилгээ, бактериологийн шинжилгээ хийх ба дэлхийд эргүүлэгч Япон Германы аппаратууд уурал зоншлоор олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн эмч мэрэгчлүүдээр хамгийн тодорхой найдвартай шинжилгээ хийв. Бид танд дээрх үйлчилгээг Японы стандартын дагуу ариутгал халдваргүйжүүлэлтийн өндөр стандартаар хийж гүйцэтгэх ба амны хөндийгөөс ерөнхий биеийн олон хүчний амтлах шалтгаан болдог учраас цааш гарч болох аливаа эрсдлээс сэргийлэн хүн бүрт тухайлан тохирсон эмчилгээ үйлчилгээ хитийн өрчлөлтөн сэргийлэх протоколыг гаргах нь таны эрүүл мэндийн амны хөндийн ерөнхий биеийн үйлчилгээтэй уялдуулан хамгаалах нь бидний зорилго билээ. Хэрвээ та хүсвэл манай эмнэлгийн лабораторид мэргэжсэн эмч нараас шинжилгээний хариун дээрээ зөвлөх үйлчилгээ авах боломжтой. Таны эрүүл мэндэд оруулах хөрөнгө оруулалт бол уучлан сэргийлт билээ. Япон чанарыг Монголдоо. Cell Dental Office and Laboratory.